хүүхдийнхаа төлөө ингэж тэмцэхгүй юм бол дуурахгүй юм бол ядаж ийм чагсаалт цуглаан дээр ингэж ирэхгүй бол энэ группийг бүр ингэж хаяа гэдэг яриа хүртэл гарсан байхгүй. Одоо яг ингэж Монгол нэг юм харагдаад байгаа зү ер нь л дуурж байгаа яасан ийсэн бүх хүмүүс рүү ийм дайралт очдог. Төгжрөл буурна гэж харж байгаа хүмүүс нөгөө талаас болохоор одоо ингэж ундны усаа одоо ингэж байхгүй болгох ч гинэ гэж харж байгаа хүмүүс би ингэж орлогоо нотолчихсон. Манай хүү яг тэр найз өхөндөө бүгж авч өгсөн нь бол үнэн. Гэтээ цүнх авч өгсөн нь бол ингэж тогтоогдоогүй. Одоо энэ нүүрсний хамгийн том одоо тэр хулгайччин инх хоёр байх магадлалтай. Oh my god, би одоо л харж бүр 4,700,000 хүнд хүрсэн байгаа юм байна. За манайхаа subscribe дараагүй хүмүүсийн юм бол одоо заавал дараад өгөөрэй. Сайн уу хөрхөн хүмүүс минь бүгдээрээ шинэхэн бичлэгээрээ уулзж байна. За энэ удаагийн бичлэг дээр хэдүүлээ яг Монголын сошиал дээр яг сүүлийн үед сонин сайхан юу гарч ирсэн бэ? Ер нь сүүлд Монголд яг юу болоод байна гэдэг одоо ээлжид шинэхэн дугаараараа бүгдээрээ уулзж байна. За сүүлийн үед та хэдтэй яг энэ Монголд юу болж байгаа талаар бичлэг хийгээгүй нэлээд олон хонцсон байна. Тэгэхээр хэдүүлээ нэг хит хитэн сэдвүүдийг багцлаад маш товчхон байдлаар та нартай мэдээлэл хүргээд явъя гэж бодож байна. За тэгээд хамгийн эхлээд бүгдээрээ яг 3 сарын 8-ны өдрөөс буюу олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөс эхлээд яриагаа хийгээд явъя. За энэ жил яг 3 сарын 8 буюу яг Мартин баяр маш олон одоо хоног өдөр болж үргэлжилсэн гэж хэлж болно. Яагаад гэвэл манай монголчууд бол тийм Мартин 8-ыг маш юм өргөн цар хүрээнд тэмдэглэдэг шүү дээ. Одоо ажиллаараа нэг уулздаг, ангаараа одоо ангийнхаа охтуудыг баярлуулдаг ч гэдэг юм уу да тий. Ажлынхаа эмэгтэйчүүдийг баярлуулдаг, эхнэрээ, ээжигээ, дүүгээ, эгчигээ баярлуулдаг гэл маш юм өргөн цар хүрээнд болдог. Тэгэд ялангуяа 3 сарын 8-ны өдөр ч өөрөө ажлын өдөр байх юм бол бүр ингээд амралтын өдөр болгоод тий. Бүр бүх нийтээр ингээд амрах өдөр болгож тэмдэглэдэг шүү дээ. Гэсэн чинь энэ жилийн Мартин 8 бүтсэн өдрийг таарсан учраас 3 сарын 6-наас буюу яг 5 өдрөөс эхлээд энэ баярыг тэмдэглэсэн гэж хэлж болно. Тэгэхээр яг 3 сарын 6, 7, 8 ингээд 3 өдөр дараалаад энэ баярыг хүмүүс тэмдэглэж байгаа гэдэг нь бол харагдчихсэн. Үүнээс гадна сошиал дээр хүмүүстэй энэ жилийн Мартин 8 бүр юм нүсэр оллоо. Бүр 3 өдөр ингээд тэмдэглэж штэ гэх мэтчлэн ярианууд нэлээд их гарч ирсэн байхгүй юу. Тэгээд яг энэ өдөр бас яригдах зүйл нь юу вэ гэх юм бол нөгөө хохирогч 16 настай охины хэрэг байгаа штэ тий. За яг тэр хэргийг одоо ярьдаг гэх юм уу да тэр Facebook групп дээр хүмүүстэй ингээд 3 сарын 8-нд бүгдээрээ чигсээ ингээд цуглаан хийя гэд ярьжсэн гэл би бас өмнөх бичлэгүүд дээр ярьжсэн штэ. За тэгээд яг 3 сарын 8 болоод одоо тэр цуглаан болсон чинь маш цөөн хүмүүс оцсон гэдэг мэдээлэл бол явж илээ. Тэгээд тэн дээр бас те яг тус группийн админ гэсэндээ одоо ингээд таад хүүхдийнхаа төлөө ингэж тэмцэхгүй юм бол дуурахгүй юм бол ядаж ийм чагсаалт цуглаан дээр ингээд ирэхгүй бол энэ группийг бүр ингээд хаяа гэдэг яриа хүртэл гарсан байхгүй. Тэгэл хүмүүс ийм цөөхөн хүмүүс ингэж цуглана гэж бодсонгүй. Та нар бол угаасаа юм худлаан байна гэх мэтчлэн те тиймэрхүү ярианууд бол зөндөө гарч исэн. Мөн яг 3 сарын 8 ч юм бол те олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр шүү дээ те хамгийн гол нь. За тэгээд тийм учраас бас одоо нүг охтуудыг хамгаалах хүчирхийллийн эсрэг гэх мэтчлэн хүмүүс нийлээд бүгдээрээ одоо юм улаан малгай өмсөд талбай дээр бас ингэж цуглаад бүгдээрээ талбайгаа тойрч алхаад тийм зүйл бол ингэж хийж байгаа гэдэг нь бол харагдчихсан. За цэргийн баяртай холбоотой яригдах зүйлүүд гэх юм бол хүмүүс ингээл те Google Map-ийн зураг оруулаад тийм Мартарс амар төгжирдэг гэж цэргийн баяраар ерөөсөн гэж төгжихгүй байх гээл. За тэнгуүтэ Мартар ингээд тийм эмэгтэйчүүдэд маш юм ач холбогдол өгөөд ингээ баярлуулдаг байхад хөөхөн манай ирчүүд гэх мэтчлэн постууд бол нэлээ хитэд харагдсан байхгүй. Ялангуяа яг тэр замын төгжрлийн талаар хүмүүс ингээд те зам бол ингээд ном ногоон биш те ерөөсөн ингэж одоо төгжрээ дулаагаад байгаа малхаа гэх мэтчлэн ингээл постууд бол явж исэн. Гэхдээ би болохоор яг энийх нь эсрэг байгаа. Яагаад тэгэхээр яг тэр цэргийн баяраар яг цэргийн баярыг тохиолдуулаад ч одоо уулзаагүй л дээ. Гэхдээ яг цэргийн баяраар яг таарчихсан байхгүй юу? Манай ажлын охин төрөөд тэгээ бид нар тэр охиноо ирэхээр болоод тэгээ би бүр охиноо дагуулад бид нар ингээд очоод шинэ хүнийг нь бол иргсэн. За тэгээд яг буцаад гэрлүүгээ явахдаа би бүр 3 цаг төгчирсэн. Бүр 5 өнгөрөөж гараад тэгээ уул ингээд ажил харахаас өмнө гарсан байхгүй юу. Тэгсэн чинь бүр 3 цаг төгчрээд зам бол бүр үнэхээр амарсан зөө. Тэгэхээр би бол нэг амар ингээд Марттай нэг ялгаагүй гэж бодоод байгаа. Яагаад гэвэл зам нэлээд төгчрөлтэй байгаа гэдэг нь бол харагдчихсан. За одоо бүгдээрээ дараагийн ярих сэдв рүүгээ орцгоё. За энэ сэдв нь Шангрилагийн орцонд хүүхдүүдийг зоддог, дээрлэгдэг, бичлэг хийдэг хүүхдүүдтэй холбоотой сэдв байгаа. За хамгийн сүүлд яг аль бие усаар сайтад орсон мэдээлэл гэх юм бол 8 хүүхдийг одоо ингэж ялагдагчаар татлаа гэдэг
гэдэг мэдээлэл явж исэн шүү дээ. За үүний дараагаар болохоор Instagram дээр за бас Threads дээр одоо яг тэр дээрлэгдэх хүүхдүүдийн зарим нь аль хэдийн ингээд гадагшаа явцсан ингээд story оруулаад байна гэдэг мэдээлэл бас явж исэн. Гэтэ нэг тэр хүүхдүүд үнэхээр муу юм уу биш юм уу яг юм албан ёсны мэдээлэл биш за манайха яг альбом бусаар тиймэрхүү зүйлүүд бол явж илээ. За үүнээс гадна одоо нөгөө нэг хамгийн гол шүгэлт ураад байгаа нэг хүү гэд би ярьжсэн шүү дээ. Daily Mind гэдэг одоо Instagram хаятай хүүгээд ярьжсэн шүү дээ. За тэр хүү дахиад хэд хэдэн сториг оруулсан ба. За эхнийх нь стори болохоор яг тэр хүү рүү одоо ингэ очисон чат байгаа байхгүй. За энэ чатан дээр манай найз Канаас болж хохирсон хүүхдүүдийн нэг байгаамаа. Тэгсэн чинь сая Кана манай найз руу залгаад энэ хэрэг утгагүй хаагдчихна. Мөнгө хүчтэйг харуулна энэ гээд тэгснэ 2-3 сарын дараа хүмүүс мартахаар та нарыг жинхэнэ чимээгүй болно гэж мэгээд сүрдүүлээд тасалчлаа. Одоо цагдаа нарт итгэх арга алгаа ард олноороо чагсаал цуглаан хийвэл цагдаа нар хичнээн хахуул аваад яаж чадхаа байгаад хэргийг зохих ёсоор нь ялыг нь өгөөд шийдвэрлэх ёстой байх гэж бодож байна. Энэ талаар сэвэд өгөөч гэдэг ийм чат бичсэн юм. За дараагийнх нь болохоор хууль үйлчилдэггүй бол сургуулийнх нь ойролцоо эхлээд ер нь хаасайгүй яг ингээд зургийг нь хэвлэж наах хэрэгтэй гэд ийм бас стори байсан. Тэгээд яг тэр нөгөө нэг те бүлэг хүүхдүүдийн зургийг нь ер нь л гадаах юм самбрууд дээр ингээд хэвлээд наацсан гэдэг ийм пост зургнууд бас нэлээд олон явж исэн. За тэгэнгүүтээ бас нэг охины одоо ингэж задуулж байгаа зургийг оруулсан байхгүй. Тэнгүүтээ piercing гэд байдаг шүү дээ. Нүг ингээ хамраа цоолоод ингээ хийждэг. Гэсэн чи бүр тэрийг нь муулт татаж ингэж зодсон гэдэг бас юм мэдээлэл явж исэн. Энэ бол үнэхээр амар байгаа зү тэ. За дараагийнх нь болохоор бас нэг шүүгэл үлээж байгаа. Энэ талаар айгүйх дугаарж байгаа нэг бас нэг хүү байгаа зэ. Яг би надаас дүү ах гэж удаад хүү гэд ярьчээ. Тэр нь болохоор Мэндэ гэд Instagram хаягтай одоо юм эрэгтэй хүүхдээ байхгүй. Тэгээ та яг энэ хүүхдийн ямарваа нэг юм байдлаар бичлэгийг нь үүдсэн байх гэж бодож чинь нэг юм хөвгчлөлтэй бичлэг хийдэг хүүхд байгаа. Тэгээд ер нь бичлэгүүд нь маш их хандлт авдаг. Instagram дээр бас нэлээд олон дагагчтай болсон гэдэг нь бол харагдчихсан. За тэгсэн чинь яг энэ Мэндэд оцсон чат юм байна. За энэ чат нэр болохоор сайн уу би Кана байна. Энэ сүүлд хийсэн постуудыг нь харлаа. Манай аав сургуулийн захиралтай айл бичлэг цацагцсан өдөр уулзсан тиймээ юм болчлоо гэд ярьж зөвлөлцөн. Ерөөсөө мөнгө төгрөг өгсөн сургуулийн хүүхдүүдийг янз бүрийн юм болгосон юм байхгүй. Би гадуурч явахгүй байнга цагдаа дээр дуудсан цагт нь мэдүүлгээ өгөөд явж байгаа. Гин буруугаа ойлгож байгаа. Хичээлдээ оронч гэж хэлээгүй. Бас story чигээгүй. Мен ак руугаа ч орч чадахгүй байгаа. Цагдаа уцаа хураалгасан. Тэр Кана гэсэн аккаунт дээр story хийгээд байгаа нь би бишээ. Үнэхээр би биш шүү. Би өөрөө юу хийснээ бүгдийг нь цагдаа дээр үнээр нь хэлээд байцаалтаа өгч байгаа учраас пост устгаад өгөөч. Худлаа үнэн мэдээлэлд шүүлтүүртэй хандахыг гуяа. Намайг ярьсан хүмүүсийн 80% нь худлаа байсан гэдэг нэ. Тэнгүүт нөгөө оруулсан пост нөгөө нэг гадагшаа аялж зугаалаад яваад байгаа story бас байх магадaltaй газ. Тэгэхээр нөгөө нэг яг тэр нь яг ингээд өөрийнх нь аккаунт биш өөр хүнтэй яг юм аккаунт нэггүүтэй худлаа ингэж хүмүүсийг бас толгойг нэргүүлээд байх магадaltaй гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр хэдүүлээ ер нь энэ сошиал дээр байгаа мэдээлэл дээр ер нь л ингээд 100% бүр ингээд итгээд байж болохгүй гэдэг нь харагдаж байгаа. Тэгээд ер нь бол ингээд яг энэ бас тэгтээ үнэн үү худлаа юу бас мэдгүй. Яг өөрийнхөө аккаунтаар бичсэн эсвэл юм шинэ аккаунт нэгээд яг тэр Кана буюу Азаа гэдэг охин өөрөө мөн үү биш үү гэдгийг бас мэдгүй. Юуцэн тэр Мэндэ гэдэг хүү рүү яг энэ юу атсан юм бэ? Ийм чат утсан юм байна. За тэгээд яг саяны өнгөрсөн амралтын өдөр буюу яг 20-21-ний өдөр яг энэ Мэндэ одоо үүдийн ийм юу хийсэн бас 50 замын чагсаал үндэсний хүрээлэн дээр хийя эсвэл талбай дээр хийя гэд ер нь нэг тийм 50 замын чагсаал цуглааныг үүсэн зохион байгуулсан. Гэтэ талбай дээр бол яг юм одоо баяр болгож байгаа гэд зөвшөөрөөгүй гэсэн. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр бол яг эхний өдрийн зөвшөөрөөд за 27 байж болж гинөө. Гэтэ 21 гэлөө бас нэг юм үйл ажиллагаатай учраас байх боломжгүй 27 байж болж гинөө гэд тийм хариу өгөөд тэгэд 20-нд яг тэр чагсаалаа хийгээд гэхдээ бас маш цөөх хүмүүс оцсон гэд өөрөө story post байдлаар оруулж исэн. Тэгсэн чинь мен дээр бас юм айгүй юм дайлтууд оцсон гинэ. Тэгээд өөрийнхөө story дээр бүртээ би ерөөсөө хинээс хаанаас ч би ингээд мөнгө аваагүй гэдэг байдлаар бүр ингээд өөрөө story бүр ингээд бичлэг хийсэн байсан л та. Тэгээ одоо ингээд над руу ингээд чи мөнгө авсан юм шүү, ингэсэн юм шүү, тэгсэн юм шүү гэдэг дайралтууд ингээд ирээд байна. Надаа ерөөсөө тийм юм байхгүй гэдэг ийм storyг бас ингэж оруулсан байсан. Тэгээд одоо яг ингээд Монгол нэг юм харагдаад байгаа зү те. Ерөн л дуурж байгаа яасан ийсэн бүх хүмүүс рүү ийм дайралт очдог. Чи тэгсэн юм шүү, чи ингэсэн юм шүү гэл бүгдээр ингээд зарим нь яг троллууд байдаг. Зарим нь яг чи ихнээсээ те бүр ингээд яг чи ихнээсээ хартал чи ингэсэн юм шүү гэл ер нь айгүй нэг юм хартай
болцсон байлээ хүмүүс ер нь. Яг ингээд сүулт ажиглаад ангууд ийм юм нэлээд их харагдаж байгаа. Тэгэл ер нь л дуурсан хүн болгоныг чи юм шүү, тийм шүү, чи тэрний тал юм шүү гэл ингэж байгаа байдал ингээд харагдсан. Тэгэд энэ байдлыг яг яаж засах ёстой гэдгийг бол мэдэхгүй байна. Тэгэд та хэд маань энэ тал дээр яг юу гэж бодож байгаа вэ гэдгийг манайхаа сэтгэл хэсэгт бичээрэй. За тэгэнгүүтээ энэ Daily Mind гэдэг хүүхдийн оруулсан бас бусад сторинууд нь гэх юм бол яг тэр нөгөө дээрлэгдэх тэр гол одоо хүүхдүүдийн зургийг дахиж оруулаад л мартахгүй шүү энэ царайнуудыг гэдэг стори оруулсан. За тэгэнгүүтээ бас Канагийн утсан дээр байгаа 400 гаруй бичлэгийг хэдээр устгасан болоо. За яасан бэ? 5-аас дээш эрүүгийн хэрэг үйлдчихэд зөрчлийн ял авах гад чичирцэн үү гэх мэтчлэн иймэрхүү одоо ингэж сторинуудыг оруулаад дахин дуурайад ингээд бол явж байгаа. За дараагийн ярих сэдэв маань сагсан бөмбөгийн Леонор тамирчин Wesley-тэй холбоотой мэдээлэл байгаа. Тэгээд та хэд маань энэ талаар мэдээллийг харсан уу хараагүй юу? Яг энэ асуудлаар сая Facebook дээр, Instagram дээр, Threads дээр бүр ингээд маш их сэвэгдээд яригдлаа штэ тий. За хэрвээ мэдээгүй хүмүүсийнхэн бол энэ нь юу болсон бэ гэх юм бол одоо ингээд Wesley-д 30 минутын турш ингээд зодуулсан гэдэг нэг эмэгтэй бол гарч ирсэн. За тэрээр өөрийнхөө Instagram хаяг дээр яг энэ хэргийн талаар сторинууд ингэж оруулж одоо дугуйч гарч ирсэн байхгүй. За тэр стори дээрээ одоо ингээд өөрийнхөнтэй биений хэсэгт одоо хэрхэн улайлт, хөхрөлт үүсгэсэн. За тэнгууд яг энэ хүзэнийхэн нэг доотлолт байсан баха нэг юм улайцсан байсан. Тэгээ тэр болгоныгоо гаргаж ирээд өөрийг ингээд одоо зодсон гэдэг талаар одоо ингэж дугуйч гарч ирсэн байхгүй. За тэгээд хүмүүс бол яг энэ асуудалд бол яг хоёр өнцгөр одоо бол хандж илээ. За яагаад хоёр өнцгөр хандаад байгаа вэ гэхээр Wesley бас ингэж одоо нэг хийсэн бичлэгээ сошиал дээр тавьсан байгаа. Өөрөө ингэж яв гэдэг чинь ингэж явахгүй байсан шүү дээ гэдэг байдлаар яг ингэж хандж байгаа хгүй. Тэнгүүт ингээл чи одоо ингэж яваач гэл ингэж тэр бичлэг дээрээ хэлээд байгаа хгүй. Тэгэд энэ охин нь одоо ингэж бааз зэрэг одоо юу гэдэг нь жоохон сохтой байсан гэх юм уу да тий. Яг ингэж бие ингэж тэрвэд ингэж хөвтөж байгаа тийм бичлэг бас таарсан. Тэгээд эцэстээ энэ охин бол Синий телевизэд бол ярилцлага өгсөн бэлээ. За ингэхдээ 2025 онд ингэж Wesley-тэй ингэж танилцсан. За тэнгүүтээ сая 3 сарын 7-ны өдөр төрсөдрөө тэмдэглэж явж байгаад тэгээд яг Wesley-гийн гэрт ингэж одоо ингэ байж агаад за тэнгүүтээ 30 минутын турш ингэ түүнд ингэ зодуулсан гэдэг талаар ярьсан. За тэгээд яг зодуулсныхаа дараа цагдаагийн байгууллагт хандаад одоо бүх нотлох баримт юмнуудаа ингэ үзүүлээд цагдаад бол хандсан. Гэхдээ цагдаагийн байгууллагаас тэр хүнийг 100,000 төгрөгөөр одоо ингэ торгоод л өнгөрсөн гэдэг зүйлийг ярьж байгаа байхгүй. За тэнгүүтээ бас одоо тэр Wesley-гийн талаас тий одоо ингэ нэг мэдээж хэрэг одоо үндэсний дээдлийг яваад тоглолтууд бол ингэ явж байгаа шүү дээ. Тэгээд яг одоо Wesley-гийн одоо тэр багийнх нь гэх юм уу да тий хуульч энэ охин руу холбогдоод одоо ингэ тохиролцоо яг юу болсон юм бэ гэх мэтчлэн над руу бол хандсан. Гэхдээ надад бол тэр хэдд ингэ тохиролцох ямар ч юм бодол байхгүй. Тэгээд би ингэ цаашдаа тий бусад охтуудаа бас ингэ зодуулахыг гэхээс өрнө бусад охтуудаа сэрэмжлүүлэг болгоод өөрийнхөө төс царайг гаргаад одоо ингэ ярилцлага өгд ингэ явж гинэ гэдэг байдлаар ярьсан билээ. Тэгээд яг энэ охины тий зарим сторинуудаас нь одоо ингэ уншиж хүрэх юм бол намайг цоцсон хүн бол бараг л надад гар хүрээгүй юуч болог юм шиг хаашилж байна. Цагдаа үннийг нь мэдэж байхад чи битгий ингэж худлаа яар гэж байх шиг сайхан тохиролцоо баригээд яваад байсан биш үү? Яагачгүй хүнтэйгээ яг юу тохирыг гэд байсан болж таарах вэ? Бас л сурчжээ ингэж асуудал ингэж гаргаад угаасаа шийдээд дараад давраад сурчжээ гэдэг сториг оруулсан байна. За бас өөрийг нь ир гихт нь ирээд зайл гихт нь зайлаагүй болохоор галзуу мэдэрлэрээ дуудуулаад зодуулаад гэрээс нь гарсан. Тэр хүнийг тайвширч хааж надад битгий хүрээч гэж зөндөө гуйсан. Жаахан тайвшраад надаас ядаж тэгж халдсандаа уучлахгүйхийг хүлээсэн. Бас шууд халдаж эхлэхтэн цутаагүй миний өөрийн тэнэг үйлдэл байж болно. Гэтэ би гэрээс нь гараад явсан 30 минут тийм байдалтай байсан. Хэд хэд удаа болгосон. Намайг маш хүчтэй юм мөргүүлж байсан. Ийм мэдсэн ухаан балартаад нүд ханахуулаад шалан дээр унчсан сэрээд толгой гар хөл өвчтөөс ирсэн. Хаашаа яаж мөргүүлж яаж зодоод байгааг мэдэх сөхөөгүй болтлоо толгойдоо цохилт авсан. Тэгээд үнэхээр тайвшрахгүй намайг алчиж магадгүй юм байна гэж гинэд бодоод явсан. Энэ хүнийг яаж ч чадахгүйгээ мэдээд үнэхээр гомдмоор байсан ч зориглоод цагтаад өгсөн. Бараг ингэж хийснийхээ төлөө нэр хүндэт нь халдсан гэд би өөрөө хэрэгт орох нь холгүй байна. Би анханасаа цагдаагаар яваад энэ хүнийг дахиж Монголд ирүүлэхгүй байлгахыг дахиж өөр Монгол охинд битгий хүч хэрэглээсэ гэж бодсон. Манай улсад өөрсдийн иргэдээ бодсон юуч байдаггүй болтой. Би одоо байж байна. Намайг хамгаалах юуч байхгүй. Надад тэр хүнээс илүү юуч байхгүй. Гэтэл би хохирчоод шаналаад тэр хүн болохоор юуч болоог юм шиг хүний хайр хүндэтгэлийг хүртээд явахыг нь харж чадахгүй нэ гэдэг. Одоо иймэрхүү байдлаар энэ сториныг бас ингэж оруулсан. Тэгээд
Хүмүүс бол тэгээ аль талаас нь ингэж хандаад байгаа юм билэ. Яаж ч үгүй ингээд тэгээ гадаад хүн ирчээд Монгол охин ингээд гар хүрнэ гэдэг чи юу гэсэн үг юм бэ гэж хандж байгаа хүмүүс байна. Зарим нь болохоор яг энэ охиныг буруутгаад те өөрөө яах гэж утсан юм бэ ингээд яв гэдэг ах чинь яагаад явахгүй байгаад байсан юм бэ гэх мэтчлэн хандж байгаа хүмүүс бас байна. За одоо бүгд улс төртэй холбоотой мэдээлэл рүү орж ийн. За сүүлийн үед Монголын сошиал дээр за ялангуяа Facebook дээр те яг улс төртэй холбоотой 3 сэдв бол асар ихээр яригдаад байгаа. За хамгийн ихнийх нь болохоор туулын хурдны замын асуудал байгаа хгүй. За тэгээд яг саяхан энэ асуудал одоо ингэж сөхөгдөж гарч ирээд бүр маш олон хүмүүсийн анхаарал хандалтыг авч байгаа. Тэгэд энэ нь одоо яг одоо яригдаад байгаа биш те яг 2026 оны 3 сард яригдаж эхлэх байгаа асуудал өрөөсөө биш байгаа хгүй. Энэ асуудал нь бүр 2 жилийн өмнө буюу 2024 оноос хойш одоо ингэж яригдаж байгаа асуудал юм байна л да. Тэгээд би та нартай яг энэ мэдээллийг хүргэхэд за ингэж хамгийн баг ойлгомжтой байх одоо тэр мэдээлэл нь Newsceg-ийн мен дээр яг өнөөдөр буюу 3 сарын 23-нд орсон нийтлэл байгаа хгүй. Тэгээд яг энэ нийтлэлийн талаарх мэдээллийг та нартай хүргэе гэж бодлоо. За тэгээд одоо яг энэ талаар те ингээд туулын хурдны замын ажлын явц гэдэг одоо яг энэ мэдээллийг яг энэ Newsceg-ийн мэдээр бол бүр маш товч тодорхой ингээд оруулаад өгсөн байгаа хгүй. Үүнд хамгийн эхлээд 2024 оны 11 сарын 17-нд Хотын дарааны Баатар туулын хурдны замыг 23-аас 30 сард барьж дуусгана. 2025 оны 1 сарын 27-нд Хотын дарааны Баатар туулын хурдны замыг барихдаа туул голын үзэмжийг алдагдуулахгүй. 2025 оны 1 сарын 28-нд туулын хурдны замын олон улсын нээлттэй тендер зарлав. 2025 оны 3 сарын 14-нд туулын хурдны замын тендерийн нээлтийг хойшлуулв. 2025 оны 3 сарын 27-нд туулын хурдны замыг барихад 8 байршилд 2 түвшний огтолцол бүхий уулзвар барина гэж танилцуулв. 2025 оны 4 сарын 22-нд туулын хурдны зам барих нээлттэй тендерийг дахин зарлана гэв. 2025 оны 8 сарын 12-нд олон нийтэд туулын хурдны замын ажил өрнөх гэж байгааг танилцуулж байв. 2025 оны 10 сарын 3-нд туулын хурдны замын инженер геологийн өргөмжлөгийн ажлыг эхлүүлжээ. 2025 оны 10 сарын 5-нд Хотын дарааны Баатар туулын хурдны замын бүтээн байгуулалтын ажил танилцуулах үеэрээ энэ хурдны замыг 2027 оны 8 дугаар сард ашиглалтанд оруулна гэв. 2025 оны 12 сарын 28-нд Хотын дарааны Баатар туулын хурдны замын барилгын ажлыг 2026 оны 3 дугаар сарын 15-нд эхлүүлнэ. 2026 оны 3 сарын 15-нд туулын хурдны замын барилгын ажлыг аль бие ёсоор эхлүүлв гэдэг ийм мэдээлэл орсон. Тэгээд яг 3 сарын 15-нд ингээд аль бие ёсоор эхлүүлвэ гэдэг мэдээлэл ингэж орж яваад одоо ингэж маш олон хүмүүсийн анхаарал хандалтыг аваад явж байгаа байхгүй юу. За тэнгүүтээ цаашлаад харин одоо энэ замын бүтээн байгуулалтын ажил эхэлж байгаа энүүд олон нийтийн эсэргүүцэлтэй тулж эхлэвэ. Иргэд олон нийтийн зүгээс туул голын бурсыг хядаж ундрагын усны их усүрээр орлож байна гэж шүүмжлээд байгаамаа. Албаныхны өгч буй тайлбараар туул голын экосистемийг алдагдуулахгүйгээр унтны их усүрийг хүндэхгүйгээр ажиллаа явуулна гэж танилцуулж байна. Гэвч олон нийтийн эсэргүүцэл өрнөж жигсаал хөдөлгөөн хийж байгаа учраас энэ төсөл цаашлаад хэрэг вэ гэдэг нь анхаарал татаад байна. Тэнгүүдээ мөн цаашлаад хүн амын талаас дээш хувь нь амьдардаг нийслэлчүүд зам дээрээ төгжөрч алтан цагаа үрсээр олон жилийг үдэж буй. Улаанбаатар хотын иргэд авто замын төгжрөлт өдөрт дунджаар 2.5-аас 4 цагийг зарцуулж байна гэж судалгаагаар тогтооджээ. Энэ нь жилд дунджаар 35-аас 48 хоногийг төгжрөлт өнгөрүүлж байна гэсэн үг бөгөөд нийтдээ 2.7-оос 3.7 их найт төгрөгийн боломжит өтгийг алууж байна гэсэн тооцоо бий. Өөрөөр хэлбэл бид цаг хугацаа алдаач төгжирч байгаач үүний дагаад гарт баригдахааргүй эдийн засгаараа мөн хохирдог гэсэн үг юм а. Тиймээс туул голыг дагсан хурдны зам нь төгжрлийг бууруулах том төслүүдийн нэг. Мэдээж том төсөл хөдөлгөх бүрт монголчууд эсэргүүцэж жигсдэг нь худлаа биш. Тэртээ 2008 онд төмөр замаа барьж хавал танк ороод ирнэ гэдэг үлгэрээр ярьж айдас давтуулж байгаад бидний хэдэн жил төмөр замчгүй эдийн засгаа тэлэх боломжийг хаасан бараг түүх болж энэ үлгэрээс бид гашуун сургамж авч алдагдсан боломжоор тооцоолоод ч барахгүй суугаан гашуун үнэ. Энэ үлгэр бол улс төрчийн амнаас гарсан үг үйлдэл байсан юм а. За тэнгуүтэ төгсөлтөнд энэ улс төржилт эрх мэдлийн тулааны хажуугаар туулын хурдны замын төсөл хэрэгжүүлэгчид олон нийтэд нээлттэй бодит мэдээлэл өгч олон нийт ч төслийн ач холбогдол үр ашиг бүтээн байгуулалтын үйл явц байгаль орчин ус гэд олон асуудалд нь анхаарлаа хандуулах учиртай. Улс төрийн хэрүүл дуусна харин нийслэлчүүдийн амьдрал үргэлжилнэ гэдэг ийм нийтлэл орж ирээ. Тэгсэн чинь энэ асуудал ингээд гарч ирээд ингээд бөөн ингээд одоо ингээд хүмүүсийн яриа болоод байгаа шүү дээ. За тэгсэн чинь бас нэг
одоо пост юмнууд орж эхэлсэн. За одоо энэ жишээлбэл Mojo TV Mongolia гэдэг пэйж дээр орсон баахгүй. За үүнд юусэн бэ гэхэлэр одоо ингээд иргэд гэтгэнгүүтээ туулын хурдны замын төсөлд шалгарсан компанид хуурамч ТЭЗ-ün худлаа байгаль орчны үнэлгээнд луур байсан нь илэрчжээ. Тиймээс хотын дарга Нямбаатрыг огцруулах амархан 2 одоо ингээд огцрох амархан нэг гингүүт нүг оюун эрднийг огцруулах чагсаал яриад байгаа гэсэн үг шүү дээ. За тэнгүүтээ огцрох амархан 2 чагсаалыг зохион байгуулна гэдэг ийм мэдээлэл бас ингэж орсон байна. За тэнгүүтээ бас зарим нэгэн хүмүүстэй ингээд эсэргүүцэлд нэгдэж байна гэх мэтчлэн одоо ингээд урай лозон бариад сууж байгаа гэдэг нь бол харагдчихсан. Одоо жишээлбэл энэ мөнх эрдэнэ гэдэг хүний өөрийнхөө фэйсбુક дээр оруулсан нэг зураг байгаа байхгүй. За үүн дээрээ болохоор ман гар гэдэг жаа. Тэнгүүтээ ман нь ингээд томор зав. Тэнгүүтээ ман олтноо буюу мангар нь ингээ олтноо тэнгүүтээ туул ганцаа гэдэг одоо ийм зүйл ингээд бариад суугаад за тэнгүүтээ энэ хүний одоо энэ постын хандлт нь бүр 1800 хүнд хүрээд тэгээд хүмүүс нэлээд ингэж дэмжиж байгаа гэдэг нь бол харагдчихсан. Тэгвэл бас энэ оюуны инновац төрийн бус байгууллага гэдэг энэ пэйж дээр орсон бас нэг пост байгаа байхгүй. За энэ пост дээр болохоор манай төрийн бус байгууллага нийслэлээс сэргэжүүлж буй туулын хурдны зам гих төсөл нь хүрээлэн байгаа орчин зөргөөр нөлөөлнө гэж үзэж байгаа тул нийтийн ашиг сонирхлын үүдээс стратегийн өмгөөллийг эхлүүлж байна. Энэ төсөлтэй холбоотой гаргасан төрийн байгууллагын шийдвэрүүдийг одоо ингэж мэйлээр бичингүүд энэ мэйл рүү ингээд явуулж өгнө үү гэдэг одоо ийм постыг бас ингээ оруулсан байна. За тэгээд энэ пост нь бас маш олон хүмүүст хүрсэн. Бас яг 1700 реакшныг авсан байгаа байхгүй. За энэ мэтчлэн хүмүүс яг энэхүү асуудал нэг иймэрхүү байдлаар ингэж хандаад байгаа. Төгжрөл буурна гэж харж байгаа хүмүүс энэ нөгөө талаас болохоор одоо ингэж ундны усаа одоо ингэж байхгүй болгох чинь нөө гэж харж байгаа хүмүүс байна. Тэгэд үүн дээр таад маань яг юу гэж бодож байгаа вэ гэдэг манайхаа комент хэсэгт бичээрэй. За дараагийн яригдах сэдэв маань нэгэн сайттай холбоотой мэдээлэл байгаа. За би эхлээд яг ингээд өөрийнхөө ойлгосныг маш товчхон та нарт ярьж өгөх юм бол одоо яг энэ сайт байгаа хгүй. Тэгэд энэ сайтынхан болохоор ингээд улс төрд нөлөө бүхий хүмүүсээс одоо ингээд ажлын байран дээр ингээд архитан сохтуурсан гэдэг одоо за сохтуурсан гэх юм уу ажлын байран дээр юуц ингээд арх уусан байна. За тэнгуүдээ өрөөндөө бүр ингээд бие зассан гэдэг талаар сурвалжилсан нэг тийм бичлэгийг бол хийсэн. За тэгсэн чинь цагдаагийн байгууллагаас тус сайтыг шалгаад за тэгээд сэтгүүлчийн бүр ингээд авч явах гээд ингээд бөө юм болсон байгаа байхгүй. Тэгэд яг энэ сайтын одоо Facebook пэйж дээр тэр сэтгүүлчийн авч одоо явах байгаа тэр одоо үйл явц харагддаг. Манай ажлын байран дээр гинт бөөнөрөө гарч ирээд нэвчлэг хийж ингээд гар утсын маань ахта хүртэл нүүрлүүд хэлсээд авч байгаа. Ямар ч хэрэг тарайгүй. Ер нь ямар ч хэрэг тарайгүй шүү дээ. За тэгсэн чинь тэр сэтгүүлч нь болохоор би одоо ингээд бие давхраа та нар яагаад ингээд намайг авч явах гээд байгаа юм бэ гэл ингээд бөө юм болоод тэгээд ингээд эмнэлгийн байгууллага дээр очиод ингээд эмнэлгийн одоо тусламж үйлчлэг авдаг байхгүй. За тэгсэн чинь цагдаа нарын шууд тэр эмчээс нас те одоо ингээд мэдүүлэг авна гэл нэг тийм юм болсон юм байна. За тэгээд мөн бусад сайтуудаас сэтгүүлч нар очиод яг юу болсон юм бэ гэл за тэнгуүтээ тэр эмчээс нь те энэ сэтгүүлч яг ингээд бие давхар байсан юм уу үгүй юм уу гэдгсэн чинь тэр эмч нь одоо энэ хүн бол ингээд бие давхар бол байгаагүй. Одоо ингээд шинжилгээ хийсэн. Тэгээд яг сөрөг гарсан гэдэг байдлаар тэр эмч бас юм одоо юу гэдэг ярилцлага гэхэлүүдийг яриа ингээд өгж байгаа тэр бичлэгнээс цацагдсан байхгүй. Анхнаас энэ хүн түргнээр орж ирэхэд 2 цагтаатай тэгээд орж ирсэн болсон. Бурхаа мэдгүй өөрийнхөө биеийн байдлыг үзсэн. За тэгээ үзэхэд болохоор доошоогоо цус гараад энэ зурчлаа гэсэн амар хүндэд болоод тийм байгаагүй. Жинсийн шинж бол үзэгдээгүй. Би тест тавьж үзлээ. Тест нь сөрөг гарсан байгаа. Тэгээд иймэрхүү бөө юм болоод одоо болохоор яг энэ сайтыг цагдаагийн байгууллагаас ингээд бүх юмнуудыг ингээ хурааж аваад шалгаж байгаа гэдэг ийм мэдээлэл явж байгаа. Босон үйл явцыг ярихын тулд хэдүүлээ яг энэ одоо сэтгүүлчийнх нь нэг постыг унших хэрэгтэй. За энэ пост нь болохоор 3 сарын 21-нд орсон пост байгаа байхгүй. Энэ нь Lucky Azuka гэдэг одоо нэртэй буюу Facebook хаягтай хүний оруулсан мэдээлэл байгаа хгүй. Гэтэ энэ хүн нь болохоор яг нэгүн зэг эмээний сэтгүүлч юм байна гэж би ойлгосон. За үүн дээрээ нэлээд урт мэдээллийг бичсэн байгаа. Гэтэ хэдүүлээ эхний хэсгийг уншаад ерөнхийдөө тодорхой болчихно. Эхний хэсэг дээр нь мэдээлэл нэгүн сайтын сурвалжлах баг 2026 оны 3 сарын 18-ны өдөр ажлын байранда архитан сохтуурж альбан өрөөндөө бие зассан иргэн эсийн үйлдэлийг мэдээлж ажиллах үеэр тус иргэнэн сэтгүүлчдийг сүрдүүлж цагдаагийн байгууллагын нэр бүхий албыг хөдөлгөнө гэж зарлахийсэн байдаг. Тус сурвалжлагыг маргааш нь буюу 2026 оны 3 сарын 19-ний өдөр эрүү
эрүүгийн цагдаагийн албанаас албан хаагчид ирж нэгэн сайтын реакцэд нэгжлэг хийсэн ба тухайн өдрийн үйл явдлын мэдээг сурвалжилж явсан сэтгүүлч зураглаачдыг сайтын байранд нэгжлэг хийх цагаар давхардуулан ажил үргээ гүйцэтгэж буй үед нь албатан баривчлахаар болж хэвлэл мэдээллийн байгууллагын үйл ажиллагаанд саадчруулж сэтгүүлчийн мэдээлэл хэрэг мэргэжлийн үйл ажиллагаанд ноцтой халдсан тус үйлдэл нь цагдаагийн байгууллагаас хуульд заасан үндслэлээр ажиллаж буй гэхээсээ илүүтэй өрөөндөө шийсэн даргын занал хийллийг 1 хоногийн дараа бодитоор хэрэгжүүлж буй мэд ойлголтыг нийгэмд төрүүлж шүүмжлэлт агуулгад хүрсэн гэдэг ийм мэдээлэл постыг оруулсан байсан. За тэнгуүтээ үүн дээр бас үүсэж байгаа нэг зүйл нь болохоор нэгэн сайтын сэтгүүлчид ингэж зохиомл хэрэг үүсгээд гэх юм тий хүмүүсээс мөнгө авсан гэдэг мэдээлэл бас яваад байгаа. Яг тус асуудал дээр цагдаагийн байгууллагаас ямар мэдээлэл зүйлийг өгөөд байгаа вэ гэхлээр энэ эрүүгийн цагдаагийн албаны дэд дарга цагдаагийн хурандаа Прүв Дэлгэр гэдэг хүн энэ сайтуудад яг тус асуудлаар мэдээлэл өгсөн байгаа хгүй. За үүн дээрээ болохоор нэгэн цэгийн маань сайтын сэтгүүлч иргэний хувийн эмзэг мэдээллийг олон нийтэд түгээн хэмээн мөнгө авсан нь тогтогдсон. Улмаар цахим хуудасаасаа тухайн мэдээлэлээ устгасан зэрэг нотлох баримтууд байгаа. Тус сайтыг ажлын байран дээрээ сотуурсан албан тушаалтны гомдлоор шалгаагүй. Харин ч цагдаагийн байгууллага уг мэдээллийг гаргасанд талархалтай байна. Сэтгүүлчийн гомдлоор тухайн ажлын байран дээрээ архитан сотуурсан иргэдийг эрүүлжүүлэхэд хонолсон шалгалтын ажиллагаа явагдаж байгаа. Редакцид нэгжлэг хийсэн нь тухайн гомдлын хүрээнд цагаатгах болон яллах нотлох баримтууд цуглуулах зорилготой. Өчигдөр оройны ажиллагааны хувьд хууль зөрчсөн хүний эрхэд халдсан зүйл огт байхгүй гэдэг ийм мэдээллийг өгсөн юм. Тэгсэн чинь нэгэн цэгийн миний сайтынхны зүгээс бол яг саяны яриаг нэцаагаад байгаа. Үүнийгээ дараах постоор баталсан гэж бол харсан. За үүн дээр нь сэтгүүлчд мөнгө өгсөн гих бүтээлгийн зохиомл хохирогчдод хууль бус мөрөөдөд тоглоом зохион байгуулагчид Монголоос цогтжээ гэдэг ийм постыг оруулсан байсан. Мөн яг тус сайтын нэг сэтгүүлч нь би ингэж жирэмсэн эмнэлгийн байгууллагаар оцсон түрүүхэн яригдсан шүү дээ. Үүн дээр ямар тайлбар хийсэн бэ гэх юм бол хэрвээ шууд баригдаад хоригдчих юм бол бид нарт тайлбар мэдээлэл хийх ямар ч юм боломж гарахгүй гэдэг байдлаар энэ бичлэгийг хийсэн байгаа хгүй. За үүн дээр болохоор хорчхоод гэмт хэрэгтэн гэж мэдээлсэн бол яах байсан бэ? Хуулийн байгууллага хэвлэлийн үйл ажиллагааг зогсоохын тулд бохир технологиор ажиллагаа болоо гэсэн ийм зүйлийг бичээд нэг юм богинохон хэмжээний бичлэгийг оруулсан байсан. Бүгдээрээ яг улс төртэй холбоотой 3 дахь сэдв рүүгээ орж ийн. За энэ нь болохоор ерөнхий сайд асан оюун эрдэнэтэй холбоотой мэдээлэл байгаа. За сүүлд оюун эрдэнэ яг лавгийн тайм нэвтрүүлэгт ороод тэгээ бүр 5 цаг 47 минутын урттай бүр тийм урт ийм нэвтрүүлэг бол болсон билээ. Тэгээд яг улс төр сонирхдаг хүмүүс болтой яг бүгднийг нэг нуугу юу гэдэг таслаад ч хамаагүй сонсож байна. Сонсож байгаа гэдэг нь бол харагдчихсан. Тэгээд яг энэ нэвтрүүлэгтэй холбоотой бас нэг хэд хэдэн яригдах зүйлүүд бол гарч ирсэн. За тэнгуүтээ яг тэр ярилцлагынхаа нэг хэсэг дээр болохоор би орлогоо нотолчихсон. Манай хүү яг тэр найз охиндоо бүгд авч өгсөн нь бол үнэн. Гэтээ цүнх авч өгсөн нь бол тогтоогдоогүй гэдэг талаар бол ярьдаг. За тэгсэн чинь яг тэр нөгөө лавга гэд юугаа штэ хөтлөгч сэтгүүлж байгаа штэ тий. За тэгсэн чинь тэр лавга болохоор таны ярьж байгаа мэдээлэл чинь авилгалтай тэмцэх газрын хөсөн энэ юутай мэдээлэлтэй гэх юм зөрөөд шүү дээ гэд хэлдэг байхгүй. Тэгээд хүмүүс ер нь бол яг энэ асуудлаас нь хамаарад бас лавга тэр хөтлөгч сэтгүүлч бол маш их дэмжиж байгаа гэдэг нь харагдчихсан. Үнэхээр зоригтойгоор асуултаа асууж ийна бүр ямар их зоригтой юм бэ гэх мэтчлэн хүмүүс бол маш их магтаадсан байхгүй. Бас оюурд нь юмаа яриад юу гэмдээ жоох сэдвээсээ жоох гараад хүн юм ярахаар сэдвээс гардаг штэ. Яг тэр үеэр нь яг гол юмнуудаа дахин сануулад асууж чадчихсан гэдэг байдлаар хүмүүс яг лавгаг маш их магтчихсэн гэдэг нь харагдчихсан. Авралгыг нотолж чадсан уу? Чадсан. Тэгээ бүгж нь үнэн. За цүнхэн болохоор манай хүү авч өгөөгүй тогтоогдсон. Өөртөө байсан. Тэр хоёр үргэлжсэн. За үргэлжлээд хүүхдтэй болсон юм надад яг зүгээр. За тэгээд хүүхдтэй болсон баяраа тэмдэглэж сүү тавьсан юм. За ер нь босон процесс нь яг юм. Таны хариулт авилгатай тэмцэх газрын шалгалтын хариу хоёр зөрөөдөх юм. Та албан бичгээ хартаа. Албан мэдээг та өөрөө олсонгүй сайн хэлчихлээ шүү дээ. Тэгээд бас яг хүмүүсийн оюун эрдэнэ дээр яриад байгаа зүйл нь гэх юм бол ерөөс хүн сонсоод ойлгохооргүй бүр айгүй юм сонин юм яриа өгсөн байна гэдэг талаар хүмүүс айгүй хэрсэн байгаа. Тэгээд яг үүнийг нь амарчин яг юу гэдэг
ингээд тастаад өөрийнхөө Facebook дээр оруулсан байгаа байхгүй. За тэнгуүдээ хэлсэн үг болгоныг нь бүр ингээд яг юугаар те одоо ингээд бичээд бүр ингээд постлсан билээ. Тэнгуүдээ энэ ерөөсөө ингэж тастаагүй ингээд нэг доор шууд ингэж ярьсан бичлэг ээ. Гэхдээ ерөөсөө юм ойлгомжтой биш байна гэдэг байдлаар нэг тийм бичлэг оруулсан байгаа байхгүй юу? Ард түмч намайг ерхий сайд бас байгаль зүйтэй гэж сонгоцсон. Энийн бас нэг сонголтын хэсэг нь бол одоо ардын нам бас ялсан хэсэг те. За сонгуульд яг магадгүй хэдэн цууд илүү авцсан байж магадгүй. Тэгээд нөгөө энээсээ болоод ангаараа засаглах боломжтой болсон солж хамдарсан засаг унах болж байгаа гэж магадгүй. За тэгэж би бас аав хүний хувьд одоо хүүгийнхаа энэ асуудлыг улс төрийн асуудлыг дэмжсээр байж би бууж өгч өргөдлөө өгөхгүй гэдэг. Харин би хамдарсан засгийн газрын асуудлыг намдаар очиж өөрийнхөө асуудлыг парламентаар шийдвэрлэнэ. Тэгээд бинаар олно. Муу яг түүнтэй холбоотой сошиал дээр нэлээд яригдсан зүйл нь одоо тэр сууж исэн сандлаа ингээд өвдсөн байна гэх мэтчлэн хүмүүс ингээд олон пост юмнууд ороод ингээд дуурчсан байхгүй. Яагаад гэвэл тэр сууж исэн сандал нь ингээд одоо тэр кристал гэх юм одоо тэр чинь ингээд нэг хүний буудан кристал байгаа байхгүй. За тэнгуүтээ нэг хэсэг нь бүр ингээд яг ингээд юу гэдэг нь жоохон ингээд завсар гараад гэх юм уу та тий тэгсэн байгааг тэр нь бол харагдчихсан. Тэгээд хүмүүс яг урдан суусан байсан хүмүүсийн зургийг яг оюун урдны сууж исэн байсан зурагтай ингээд харьцуулаад тий одоо ингээд нэрэ жингээ асахгүй болохгүй наа гэх мэтчлэн одоо энэ буудан ингээд төл за тэнгуүтээ апуугийн захиралтэй арайч одоо ингээд буудан одоо ингээд хүнээс авах хэмжээний бишэлгүүдээ өөрөө нэг буудаа авах чадaltaй байлгүүдээ ч гэдэг юм уу да тий яг тиймэрхүү пост маш их явж исэн. За эдгээрийн бас нэг одоо дуртах өстой пост нэг юм бол яг энэ Эмүжин гэдэг хүний оруулсан пост байгаа байхгүй. За нэгдүгээрт болохоро за энэ хүн хамгийн түрүүнд юун уус төрвэ жингээ асах хэрэгтэй байна. Тавьж хүрээгүй залуу шүү дээ. За хоёрдугаарт өнөөг хүртэл энэ маань хуулийн болон хуулийн бус талаасаа болоод өнгөрсөн үйл явдлын талаар юу ч ойлгоогүй явж байгаа юм шиг байна. Гуравдугаарт манай цагаан ордонд 17 жил, төрийн ордонд 10 жил хамгийн өндөр эрх мэдэл хатгаж суусан сүүлийн 5 жил би удахгүй нэрлэнэ гэж хошгорсны эцэст амнаасаа ганцхан Содбаатар гэдэг нэрл унгах байсан юм уу? Дөрөвдүгээрт орлогоо нотолчихсон учраас бараг буцаад ерөнхий сайд болох гээд заргалтад байгаа гэж ойлгож болох уу? Орлого огтхонч нотлоогүй, юу ч дуусаагүй. Харин ч хариуцлага тооцоох, эргэж шалгуулах олон шалтгаан ар араасаа босч ирсээр байгаа нь худал юм уу? Тавдугаарт эмэг цэгцтэй, сэтгэлгээтэй, судалгаатай, бодлоготой ярьдаг хүмүүсийн яриаг удтал сонссны дараа оюун урдны эргэж буцсан будилж эргүүцэн яриаг чагнах нь тамлгаа байна. So sorry гэдэг жан за 6 дугаарт одоо энэ хүн 46 настай. Одоо хүртэл боловсроогүй хүн үүнээс хойш боловсрно гэж үгүй, суралцсан ч гэж үгүй. Өөрөөр хэлбэл түүнээс юу ч хүлээгээд нэмэргүй ажээ. 7 дугаарт монголчууд брендийн цүнхний тайлангаас илүү нүүрсний үн олон улсын зах зээл дээр хамгийн өндөр үнэтэй байх үед Монгол улсын төсөв өмнөх ерөнхий сайдынхын үеэс 10 дахин өсчөөд байхад энгийн иргэдэд яагаад юу ч наалтаагүй юм бэ гэдгийг л мухарлаж мэдмээр байгаа юм. 8 дугаарт тийм асуудал энэ тухай гисэн гинлээ тэр яах вэ? Тэгтээ нөгөө юу ямар олон тодорхойгүй сул өгсвэ. Тодорхой юу ч ярихгүй базаж болон задалж юу ч хүндэхгүй. Ер нь маш ойлгомжгүй муу ярих юм аа. Муу ярилцагчтай яг иймэрхүү ярилцлага үеэр сэтгүүлч хамгийн их ачаалал үүрдэгтэй. За 9-дүгээрт улсын их хурлын гишүүдийг эргүүлэн татах тухай үндсэн хуулийн тодорхой заалт бий. Үүнийг хэрэгжүүлэх талаар ерөнхийлөгчийн тамгын газар хөндөд байгаа. Энэ тохиолдолд үндсэн хууль хаан юм уу? Яг хин 16 дугаар зууны Английн Чарльз хаан болчихоо ойлгочмоор байна. 10 дугаарт улсын их хурлын гишүүн бүрэн эрхт хаан бишээ. Асуудалтай гишүүн байвал эргүүлэн татаж байж парламентын ардчилсан илүү баталгаатай болно. Ард түмэн үүнийг хүсэж байна. Сонгож болсон юм татаж болно. Парламентын засаглал бат бөгөөд тунгалаг хоших ёстой. Үүний төлөө л эргүү юмнуудаас парламентыг хамгаалах гэж үзээд байгаа юм а. 11-т нь инх төвшин гишүүн оюурд нэг ганц хурцхан шүүмжлээд л орон гэртэн нэгчлэг орсон биш билүү. Энэ залуугийн засаглалын үед олон ч хүн захим гав зүсэндээ. 12 дугаарт ерөнхийлөгчд өрсөлдөн гэдгээ ил тод хэлснийхээ үдээс хойш дүүрэн хоригдсон байдаг. 3 дугаарт өөрөө юу ч яриаггүй байж бусад ерөнхий сайд нарыг яар гэд байх юм а. Хөр бол дагуулж тонгорно гэдэг нь энэ үү? Яасан их геополитик дэлхийн энэ төр ярьдаг юм бэ? Өөрөө ойлгож байгаа гэж найдаа. Гой чухал үсийг цээжилж болоо зөв ашиглаж сурмаар байна. 14 дугаарт энэ хүн тэр хөрөлс өвтөгээ парламентын ингэр дээрээс хэлсэн ерөнхийлөгчд би дахин өрсөлдөхгүй. Миний үед ийм зүйл болохгүй гэж хэлснийг сонсоогүй юу? Ойлгоогүй юу? 15 дугаарт лав доржийн нэвтрүүлэгт промошн хийж өгч байгаа гинэ. Энэ сэтгүүлч залуу хингуйч үл хамаарах төвшөнд бүгдийг харсаар байтал өөрөө ирсэндээ. 16 дугаарт оюун урдны худал үнэн алдаа оноотой боловч ууршруулах гэж зүтгэсэн мега туслуудыг би бол сонирхдгоо. Энэ талаар ярьсан хэсгийг нь олж сонсгоо бичмэц гэдэг
ийм постыг оруулсан байна. За үүнээс гадна бүр хит хитэн хүмүүс бас постуудыг оруулсан. За ялангуяа те яг сүүлд нөгөө нэг ерхий сайд асан бас нөгөө сайхан бэлэг яг энэ лавгийн тойм нэвтрүүлэгт орсон шүү дээ те. Тэгээд хүмүүс яг энэ хэнийг оюун эрднийг сайхан бэлэгтэй маш их харьцуулсан билээ. За үүний нэг нь болохоор Содо эмч гэдэг хүний фэйсбુક дээр орсон пост байгаа хгүй юу. За үүн дээр болохоор 60 хүрч байгаа 40 гарч байгаа хоёр хүн биеийн хилэмж, бие авч яваа байдал, мэдлэг, оюуны чадамж, хариуцлага, ажлын туршлага, дипломатч, ёс зүй бүх талаараа тэнгэр газар шиг зөрүүтэй. Газрын хаанаас ийм оюуны хомсдолтой юмыг олоод 6 жил ерөнхий сайд хийлгсэн юм бэ. Монголчуудаа гинэ үнэн штэ гэдэг ийм пост байна. За тэнгуүдээ бас одоо энэ Отгон Баяр Жамбаа гэдэг хүний оруулсан пост байгаа. За үүн дээр болохоор хоёр ерөнхий сайдын ярилцлагыг харьцуулж үзлээ. Сайхан бэлэг осод байгаа 49% монголчуудад авчирсан. Оюуг олж ирсэн хүнийг нь хилмигдүүлж, амун драга 49% эзэн болгож зис эрдний хувийг ав. Нэг нь бодлого ярьдаг, нөгөөх нь авгаа хүүхдийн цүнх эмэг бөгж ярьсаар дуусва гэдэг ийм постыг бас оруулсан байсан. Сакуна Сара гэдэг хүний одоо оруулсан пост байгаа хгүй. За үүнд сэтгүүлч гэдэнгүүтээ та ийм хэмжээний мөнгө өрсөн яагаад тог тасраад байгаа юм бэ гэдэг асуултыг за нэг ярилцлагынхын л үеийн одоо юм текст юм шиг. За ийм юм асуусан юм байна. За тэгсэн чинь оюун эрд нь болохоор би бахархаж байна. Ер нь бол Go Mongolia маш амжилттай хэрэгцсэн төслөө гэдэг одоо хариултыг өгсөн юм шиг байна. Яг ийм пост ингэж оруулсан байгаа байхгүй. За тэгэнгүүтээ яг тэр нөгөө нэг те оюун эрдний яг 4 жилд хэрэг мөнгө одоо зарцуулагдсан. За бусад одоо ерөнхий сайдуудын үед яг хэр хэмжээний мөнгө зарцуулагдсан бэ гэдэг ийм харьцуулга байгаа байхгүй юу. За бусад ерөнхий сайдуудын үед болохоор 111.3 их найд байна. За оюун эрднийх дээр болохоор 104.6 их найд байгаа хгүй. За энийг ингэж харьцуулж бас гаргаж ирсэн постыг оруулсан байна. Тэгэнгүүтээ эдгээртэй нь бас холбоотой тий одоо ингэж оюун эрднийг Вьетнам ботууд ашигласан байна гэдэг мэдээлүүд гарч ирсэн. За яг энэ оюун эрдний ярианыхын доор тий одоо фэйсбુક дээр л явж байгаа хгүй. За үүнд нь болохоор ингэж яг Вьетнам хаягтай хүмүүс одоо ингэж монголоор биччихсэн тий яалтч гүнөө ингэж нөгөө худалдаа тавчдээ шүү дээ тий. Яг тийм юм ашигласан гэдэг нь бол харагдчихсан. За үүн дээр одоо жишээлбэл сайн явахд Садам унтахгүй гэж таныг амар хол явах гэд байхаар ах чинь амбаардаад унахчихсан болж таарч байна уу гэдэг комментэн. За сонсоод л огшоод омгшоод яваад өглөө шүү. Яхаар ийм эрхэм хүмүүнийг ман жид шигдэг байна гэдэг комментэн. За тэнгуүтээ одоо юунда нулимс цэглэгнүүж суудаг юм бэ? Өөрөө бол дэлхийд байхгүй удирдагч байна шүү гэдэг комментэн. За тэнгуүтээ яриа энэ төр бол ерөнхий сайд төв дэлхийн удирдагч юм байна да. Хайрхан гинэ. За тэнгуүтээ өөр таныг улс төрөөс бүр мөсөн яваад одох вэ гэхээр хүрэл зүрх хайлж байна, санаж байна шүү. За цаашдаа дахиж төрөхгүй 100-ны манлай удирдагч мэн шүү дээ. Та гэх мэтчлэн юм комментод байгаа байхгүй. Гэтэ энэ бол ингээд яг оюун эрд нь өөрөө худалдаад авсан юм уу? Оюун эрдний багийнхан худалдаад авсан юм уу? Эсвэл тэ бүр ингээд одоо үгдийн дайснууд нь гэх юм уу та тий бүр ингээд оюун эрднийг албаар хардлуулах гад бүр юм Вьетнам ботууд бас авсан байх магадaltaй байхгүй. Тэгээд яг хинэн авсан гэдэг нь тодорхойгүй юу тааж Вьетнам одоо нэртэй хүмүүсээр иймэрхүү коммент бичүүлсэн гэдэг нь бол харагдчихсан. За тэгээд оюун эрдэнтэй холбоотой хамгийн сүүлд яригдах зүйл нь тэрээр өнөөдөр буюу 3 сарын 23-ны өдөр авилгалтай тэмцэх газарт хууль зүйн сайд инх баярыг одоо ингэ шалгуулъя гэдэг хүсэлтэд өгсөн юм байна. За ингэхдээ бүр 90 хуудас бүхий одоо нотлох баримт одоо зөөлүүдийг өгсөн гэж байгаа байхгүй. За тэгээд үүнээс гадна бас тэрээр одоо ингэ одоо үгүй авилгалтай тэмцэх газар одоо ингэ яг инх баярыг ингэ шалгуулъя гэдэг хүсэлтэд өгж байгаа шүү дээ. За тэнгуүдээ бас ийм сайт болон телевизүүдэд одоо юм ярилцлага өгсөн байна. За ингэхдээ болохоор одоо энэ нүүрсний хамгийн том одоо тэр хулгайччин инх баяр байх магадлалтай. За тэрээр богд группийн ерөнхийлөгч голомтын хинтээ Баясгалангаас мөнгө авсан. За ийм мөнгө авахтаа бүр 1.5 сая долларыг одоо инх баяр авсан. За инх баярын тэр туслах гэх юм одоо дид сайд гэдэг хүн нь бүр 11 тэрбумыг одоо тэр одоо энэ голомтын Баясгалангаас авсан гэдэг яриаг өгсөн байгаа байхгүй. За тэгэж авахтаа бүр ингээд 4 хүнтэй буюу те одоо ингэж 4 гэрчүүдтэй бүр ингээд бичлэг хийж одоо энэ зүйлийг хийсэн. За тэр бичлэг нь 2 цагийн бичлэг байдаг. Тэгээ би бол тэр гэрчүүдтэй холбогдоод мэдээлэл авсан. За тэнгуүтээ тэр 2 цагийн бичлэгийн ч гэсэн ингэж авилгалтай тэмцэх газар одоо ингэж өгж гинөө гэдэг ярилцлагыг өгсөн байгаа байхгүй юу. 4 хүн байсан, 2 хүн гэрчилж байгаа. Аль аль гэрчүүдтэй би холбогдсон. За миний хувьд бас одоо гэрчийн мэдүүлэг өгнө. За шаардлагатай бас бичлэгүүд байгаа. За тэр бичлэгүүдийг авилгалтай тэмцэх газар гэрчүүдтэй одоо бас холбоо тогтоож эрх зүйн хувьд одоо ямар байцаалт авах вэ гэдгийг одоо холбогдсны дараа тэр бичлэг гарах боломжтой. 2 цагийн
одоо бүтэмжлэг байна. Оюун эрд нь яг ийм одоо ингээд яриаг өгсөн чинь за нөгөө талаас нь хууль зүйн сайд энэ хоёр бас сайтуудад яриа өгсөн байлээ. За ингэхдээ болохоор бүр ингээд инээдтэй. За энэ бол ингээд худлаа, энэ бол үлгэрээ. Та нар ингээд үлгэрт л итгээд байгаадах юм да. За хэрвээ яг өмнө бол те оюун эрд нь тэр 2 цагийнхаа бичлэгийг одоо зүгээр ингээд гаргаад ирээч. Одоо зүгээр цацаач гэдэг байдлаар бас яриа өгсөн байлээ. За одоо наадаа ёо наа цаан үлгэрээ энэ одоо үлгэрийн баатар цаа. Одоо өөр хэлэх үг болцдог юм шүү дээ. Одоо ийм юм дээр ч шүү дээ. Ингээд энэ болгон дээр нь ингээд үлгэр дээр үлгэр асуу ярихаар чи үлгэр ярих. Одоо ингэ хэлэх үг болдгоо юм. Тэгээд энэ нэг зүйлийг гүй харин энэ өөрөө гүй энэ хүн байж та тэр 2 цагийн бичлэг одоо гаргаач. Одоо тавиач. Зүгээр одоо ингээд хідүүлээ харангуут ингээд ман доторх юм алаан одоо юу гэдээ би рүүгээ дайрж байгаа энэ үзэгдэл бол ингээд цааштай үргэлжилсээр л ингээд хідүүлээ юу болох нь харж илээ. Тэгэд миний зүгээр яг сүулт энэ уус төртэй холбоотой юу боддог болсон бэ гэхлээр зүгээр л энэ олон жилтэй энэ төрд байгаа олон жил ингэж одоо ингээд төрийн одоо үеийн төрийн өндөрлөгт байгаа одоо энэ татвар төлөгчдийн мөнгөөр цалинжаад явж байгаа энэ хүмүүст ер нь бүгдээрээ л адилхан гэж би боддог болсон. Одоо тэгээд ер нь цаашдаа шинээр гарч иж байгаа залуучуудаа илүү их дэмждэг болъё гэж бодоод байгаа хгүй. Яагаад гэвэл энэ олон жил төрд ажилласан хүмүүсээс цаашдаа хэдүүлээ зүгээр юу хүлээх юм бэ те. Одоо энэ хэд бол гэж л би боддог болоод байгаа. Тэгээд та хэд маань үүн дээр бас юу гэж бодож байгаа вэ гэдгийг манайхан комент хэсэгт бичээрэй. За одоо манайхан бүгд хамгийн сүүлийн ярих сэдв рүүгээ орж ийн. Тэгээд за энэ юу вэ гэхэлэр Instagram дээр нэг 10 жилийн анги байгаа хгүй. За тэнгуүдээ ингээд зугаалгаар явах гад. За тэгээ багш нь ингээд шүрх байгаа юм шиг байна. За тэнгуүдээ нэг бичлэг хийгээд те. За багшаа тэгвэл энэ бичлэг Instagram дээр яг хэдэн лайк хүрвэл та ингээд одоо зугаалгаар явах юм бэ? Бид нэр ингээд аялаар авч явах юм бэ гэдгсэн чинь багш нь 499 мянга гэж хариулдаг. Бүр амар их тоогоцтой манайхаа. Гэтэ энэ бол үзэлт биш. Зүгээр үзэлт нь 499 мянга биш. Бүр реакшн зэ. Бүр ингээд Instagram дээр авах тэр зүрхийнх нь хэмжээ нь бүр 499 мянга гэж багш нь хариулсан. За тэгсэн чинь энэ бичлэгээ мэдээч хэрэг цацсан. Тэгээд манайхаа за хэдүүлээ баг зугаалгаар явахгүй юм шиг байна гэд энэ бичлэгээ цацсан боловч бүр энэ нь маш амжилттай явж байгаа. За яг өнөөдрийн байдлаар яг одоо миний харж байгаагаар 353 мянган реакшныг авч чадсан байна. Бүр амар гоцтой тий. Одоо зүгээр л бараг 140 мянган реакшныг авахд энэ анги одоо тэр хүрснээ бараг хүрэхээр байгаа зү. Тэгээд за энэ бичлэгийг яг хэдэн хүнд одоогор ингэж хүрсэн бэ гэдгийг харах юм бол oh my god би одоо л харж бүр 4 сая 700 мянган хүнд хүрсэн байгаа юм байна. Бүр монголчуудын хүн амнаас илүү хүнд одоо энэ бичлэг нь бол ингээд хүрчихсэн байгаа юм байна. Тэгээд үүнийг нь дэмжиж олонний танил хүмүүс маш их ингэж одоо сторид чиглэлээ, комент чиглэлээ. Одоо жишээлбэл яг энэ бичлэгнийх нь доор одоо комедиан баяраа те хэрвээ та ингэж явахаар болох юм бол гарах бүх зардлыг нь би даая гэдэг комментиг бичсэн байсан. За тэнгуүтээ одоо нөгөө физикал яшаад орж ирсэн те манай мундаг одоо волейболын тамирчин хандаа болохоор баяраа зардлыг нь даавал би очиж спорт одоо activity зохиож өгөө гэлтэй. За тэнгуүтээ эди болохоор let's go гэдэг коммент өгсөн байна. За тэгсэн чинь одоо нөгөө хөтлөгч хонгор зүйл эдэн штэ. За хонгор зүйл болохоор хэрвээ 499 мянга хүрэх юм бол Монгол ТV өнөө өглөө хөтөлбөрийн шууд эфирт ангиар нь уурж байна шүү гэдэг коммент өгсөн байна. Тэгсэн чинь за Шамрели болохоор одоо 10 жилд манай анги аялалд явж чадаагүй. Заавал аялна шүү гэд ингээд имерхүү коммент өгсөн юм. За ер нь л энэ мэтчлэнтэй маш олон одоо онлны танилуд маш их дэмжиж энэ мэтчлэн коммент бичиж байгаа гэдэг нь бол харагдчихсан. Тэгээд хамгийн одоо best коммент бол миний бодлоор баяраа гэх юм шиг санагдаж байгаа. Яг л ингэж явахаар болох юм бол тэг бүх зардлыг бүр ингэж тай гэдэг ч үгсэн юм бэ. Тийм гайхалтай боломжууд гарч ирсэн байна. За тэгээд энэ ангиас улбаалаад маш олон ангиудтай за ингэж хэдүүлээ бас ингэж ийм одоо бичлэг хийя гэл бас нэг анги тэг багшаа ингэж бүгдээрээ хідэн лайк хүрүүл явах юм бэ гэсэн чинь тэр багш нь за ингэж манай анги 35 хүүхэдтэй юм чинь 35 мянган лайк хүрүүл явъя гэдэг жисэн. За үүнээс гадна те одоо ингэж гэр бүлүүд ч гэсэндээ хоорондоо хідэн лайк хүрүүл юм бэ юм бэ гэд энэ бичлэг бол одоо бүр ингээд тренд болоод байгаа. Тэгэд ийм гайхалтай гоё одоо үгдэмдээ ийм гоё бичлэг байна. Тэгээд юудсан энэ бичлэгнийхаа төгсгөлийг ийм гоё зүйл ярьж бичлэгээ дуусгая гэж бодлоо. Тэгээд энэ хүртэл үзсэн бол та хэд маань юу хийхээ мэдж байгаа. Лайка дараарай. Тэгээд замынхаа subscribe дараагүй хүмүүсийн хамт одоо заавал дараад өгөөрэй. Утгагүй хэдүүлээ 20 мянга хүрэх гээд байгаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзахыг хөрөх хүмүүс минь баяртай.
wanna